Засгийн хурлын дарга ирэх мөчшүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 6-р сарын 29-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2022-23 оны төсвийн төсөөллийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг Улсын их хурлын чуулганы 2021 оны 7-р сарын 1-ний өдрийн хуралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Байнгын хороо 2021 оны 7-р сарын 2-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу явуулж хуулийн төслүүдийг зүйл бүрээр нь хэлцсэн байгаа. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг байнгын хорооны хуралдаанаар явуулах үед хуралдаанд оролцсон гишүүд хуулийн төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гаргаагүй байгаа. Тиймээс хуулийн төслийн анхны хэлцүүлгийг эцлэн батлах үе шаттай нийтгэн явуулах гормийн саналыг Улсын хурлын гишүүн булган төвийн гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмцэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2022-23 оны төсвийн төсөөллийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооноос гаргасан саналд үнэлтийг хэлсэн хуулийн төслийг эцэслэн баталж өгнө.